За энэ хуулийн төслийг бол хэлцэж гарахыг дэмжиж байгаа. Яагад үгүй нү цаг үе олсон хууль гэж хэлж болно. Яагад гэвэл өнөөдөр бид одоо засгийн газрын мөрийн хөтөлбөрт туссны дагуу бол газар өмчлөл иргэн бүр газар өмчлөх эрхийг хэрэгжүүлэх томоохон хөтөлбөр хэрэгжиж байгаа энэ үе. Энэ үед бол иргэдээ одоо өмчлж авч байгаа газраа эдийн засгийн эргэлтэнд орох нөхцөл болцоо үржүүлсэн зөв хуйлаа гэж бодож байгаа. Гэхдээ энэ дотор бид байнгын орон дээр ярихтаа бол хоёр чиглэлээр бол маш их одоо нухацтай ярилцсан л да. Энэ дээр бол бас энэ хуйланд одоо хэлцэх үед нь өөрчлөлт оруулах байхаа, оруулахыг засгийн газар дэмжих байхаа гэдэг ийм асуултыг тавьж ийн л да. Ягд бол нэгд бол үнэхээр Гамбатар гишүүний хэлж байгаа зэрэг болгоомжтой бол байгаа. Одоо иргэд газраа одоо өмчийн газраа ямар нэгэн гариус зураал тэгэл одоо тавиад туудаг тэр нөхцөлийг бол бас хязгаарласан хамгаалсан залтууд байх ёстой. Ялангуяа одоо өрхийн одоо айл өрхийн оршиж амьдарч байгаа газар. За өрхийн амжиргааны үндэс болсон одоо тэр газар тариалангийн газраа ингээд иргэдэн тэгэл алдаад цөөхөн хэдэн том компаниуд автсан гэж ярьж байгаа нэг. Ийм нөхцлүүд одоо бий болохгүй байхын хамгаалтууд бол байх ёстой. Энийг болоод хуулийн төсөлд хэлцүүлгийн явцад тусгах болцоо та юу гэдэг асуудал байна. За өнөөдрийн хүртэл хоёр дахь байнгын орон дээр маш хэрэгцсэн асуудал бол өнөөдрийн хүртэл газартай холбоотой үйл хөдлөх хөрөнгөтэй холбоотой маргаан лоурууд их явдаг. Хууль ёсоор үйл хөдлөх хөрөнгөө шилжүүлчихэд байр байшингаа зарчаад шилжүүлчихэд газрынхаа гисгэ нууж аваад үлдчихэд тэгээд тэрнийгээ дамжуулдаг, шилжүүлдэг, эргээд тэрнийгээ одоо унждаг. Ийм зориудын заллингийн луурын хэрэгүүд бол маш их гарч байгаа. Үнэхээр дэндүү одоо булчингуу дэндүү угаагүй ийм хүмүүс бол бас байна. Одоо өнөөдөр бол хөдөлгөх хөрөнгөний зах зээл бол ямар хөвчөө таавах мэдэж. Ийм одоо гинт хэрэг гарахгүй байх үднээс бас хамгаалтууд хэрэгтэй. Тийм учраас энэ хуулинд ямар заалт орох ёстой гэж бодож байгаа гэхэлэр хууль ёсоор шилжсэн үйл хөдлөх хөрөнгийг дагсан газар бол автомат тэр яаж тэр залин үүсэх болцоогд оо шилжсэн гэдэг тэрийг бол баталгаажуулаад тийм газрыг болвол ямар нэгэн байдлаар барьцаалах оо шилжүүлэх ингэж оо үйл хөдлөх хөрөнгө эзэмшчдийг оо ийм луурын гэмт хэрэгээр бол хохирох энэ нөхцөлийг бол энэ хуулиар бид хаах ёстой. Энийг энэ хуулинд тусах ёстой. Тусахыг засгийн газар дэмжиж гинүү гэдгийг бол бас сонсомоор байна. Одоо бол маш олон орон сууц байшин эзэмшиж байгаа хүмүүсдэр бол энэ гарна. Тэгээд одоо ингээд нөхөрхи нэг байрал авчдаг уулан төр чинь тэрэндээ ногт газар бас авсан байдаг аахгүй. Тэгтэл нөгөөдхийн тэр нөгөө нэг газрын эзэмшигч чинь нууцаар байж байгаа л 10 жилийн дараа 20 жилийн дараа болцоо одоо. Одоо нөгөө газараа тэгэл чөлөөтэй бид барьцаалцсан ингээд цааш нь дамжуулчихдаг. Тэгээд дараа нөгөөдөө би хамаагүй ингээд дараагийн хүн. Дараагийн хүн болохоор тэр шүүх хууль энэ бүх юм одоо цагдаа энэ бүх байгууллагаараа болоо нөгөө нэг буруу аргаараа харилцдаг. Ингээд иргэдийн хохироод хүмүүсийг хохироод ингээд бол ийм луурчдыг давруулдаг. Ийм угаагүй этгээдүүдэд авруулдаг ийм хууль бол болж болохгүй шүү. Энэ дээр бол бид нар байнгын орон дээр хатуу ярих хэрэгтэй гэж бодож байна.